I'm the good man. I'm the good man. За, volume 14 таалагдсан уу, залуусаа? Volume 14 дууссан газраас volume 15 шууд үргэлжилж байна. Ямар тэнэг харагдд юм бэ ийм юм. Жохон жохон чанга ярьчих. Volume 14 амар таалагдсан баг. Freestyler Sandy Man оролцсон. Энэ удаагийн дараагийн залуу бол хин нэгний чатаар энэ залуу бас чам таалагдана гэж биччихсэн. Энэ бол Хайна байсан. За, бүгдээрээ төмөр замын 6-гийн 1 рүү Хайна дээр очих чинь. Очицгооё. Хамт очих юм уу, яах юм? Миний машинд суух эмэгтэй хүн байна уу? Би хэлээд байгаа шүү та нарт. Ямар амар ямар амар харанхуй байна. За, жоо харанхуй тийчи. Яад үл Яад үл харанхуйлсан болохоор би тэгтээ нэрийг андуураад байж магадгүй. Хаян хэрвээ давхар ирсэн байна. Давхар ирж байж магадгүй. Хаян хэрвээ. За, ингээ хоёр нэртэй нэг хүний хоёр нэртэй. За, тэгээ хэнийг хүлээцгээе. Байна гадаа ирсэн байна. Зя, оромент, За, өрөм. Оромент. За, хүн байна. Танда. За, жоохон харанхуй байна тий. Ийшээ. Гэр бол гэр л олноо. Бич бар. Бич бар. Бич бар. Нэг юм над над нэг л ажиллахгүй юм. Юу яана? Би чи нэг л юм л баргаа тэгвэл бүүн. Юу барахгүй юм шүү дээ. За, юу яах вэ? Өөрийгөө гоё танилцуулаач. За, намайг Хаян хэрвээ гэдэг. Дархуул аймгийн сая 18 дугаар сургуулийг энэ жил төгссөн. Тийм үү. Тэгээд одоо кино урлагийн дэд сургууль. Кино урлагийн дэд. Тэгээд дууны найруулагч гэж сурч байгаа. Вау, гайхалтай. Тийм залуу. За, рэпийг оролдоод дурлаад хошуураад тэр болж байна. За, яг жилийнхээ хонд л. Жилийн хонд. Тийм, жил. Гаргасан хэдэн дуу байна? Гаргасан одоо нэлээд юм баг шүү. Байгаа юм. 5 6 юм баг. За, энэ хөр контент ямар шүү санагдчих. Тэгээд ер нь гоё шүү дээ. Гоё юу? Тийм, ер нь гоё. За, бэлдсэн юм хэр байна? Бэлдсэн юм яг сая зуны 3 сар юм хийгээгүй л дээ. Тэгээд одоо яг хий гэж бодож байгаа нэг юм. За, тэгвэл асуудлыг шууд шайх удаа. За, одоо Зя, Хайна рэп мөрөөлөө. Хаяа. Хаяа. За, хаяа. Миний машинд өргөцсөн байна. Оророо. Оророо. Доророо. Оророо. Доророо. Depot on the beat. Оророо доророо хийж болно, гэхдээ утга болоо агуулга үнэн байх хэрэгтэй. Ухаан чинь саруул, бас лагчин чинь тунгалаг бол урдах зам чинь аянда гэрэлтэй. Энэ тэмдгэл хобби, хипхоп миний хобби. Надаар оролдох хамаа толгоон чинь топ. Би өсөлтөгчд маань ямар нэг нобби нобби нобби. Уртхаа өлегтэй хийчээ чайлж утсуу. Уруудахын их унтах идэх ухаан суу. Амжилтанда бардаж та нар хар ууса уун. Чамд зүйлэн рэпийг хийхийг хүсэх үү? Уртхаа өлегтэй хийчээ дараа чайлж утсуу. Уруудахын их унтах идэх ухаан суу. Амжилтанда бардаж та нар хар ууса уу. Чамд зүйлэн рэпийг хийхийг хүсэх үү? Yeah. Yeah. Нас одоо 18, цушингийн халан байна. Мөнгийг би хайхгүй, мөнгөөрөө намайг хань. Урлагтай нялх ногоо амьдрал өөрөө тамын тоогоо хийж үтэхгүй бол цаг хугацааг баг гонон боломж үргэлж байдгийг харуулваа тэбо. Би ч гэсэн ягаад болохгүй гэж хахан бовоо. YouTube-ээс шаасан байсан ч битэндээ үгэ наа наа юу ч үгүй хоосон чалчиг чигтэй бовоо саана. Йоо ёо ёо ёо. Унтах идэх ухаансуу. Уруудахын их унтах идэх ухаансуу. Амжилтанда бардаж та нар хар ууса оо. Чамд зүйлэн рэпийг хийхийг хүсэх үү? Уртхаа олигтой Хийчээ дараа чайлж суу. Ороодохын эх унтах идэх ухаан суу. Амжилтанд бардаж та нар хаар унсан. Чамд зүйлэн рэпийг хийхийг хүссэн хүн. Ийм л байна. Ийм л дуулах дуулах дуулах. Ингийн мон би борго гаруудаа саахан дөргө сонс намайг жинхэнэ оргоор тагшаасан пистанууд үргэлж поргон аацсан баацаанууд алга дуулна араа даахгүй тэд цагта дуудана аав чи хайжгүй чөөлн туулна басаж байсан хүүхдүүд аама хаана би айл тэд гарсан дэд цаатахын цаана цаатахын цаана Отгаа ойлгохтой хийчээ дараа чайлж цоо ороодохын эх унтах идэх ухаан суу. Я. Я. Я нэг. Гоё. Амар гоё ёо. Тэр дахилтээс яаж гоё тэгж тааруулсан юу? Бүр нэг гэтээ би яг ийм биетэн дээр ийм дуу зохион гэж анх удаа сонсож байна. Цаанаасаа нэг ийм юу яагаад зааж өгөөч байгаа юм шиг бүр нэг. Тэр жоохон жоохон өөртөө итгэл байсан бол тийм жоохон жоохон Үгээ бас нэг нэг сайхан гүйтсэн. тийм. Тэгээ наацаа наацаа. Окей, окей, окей. Үгнийхээ тавилтууд панчлайнууд аятайгаа орж байгаа байдал нь амар гоё. Тий. Ер нь хүмүүстэй өрсөлдөж байсан ер нь рэп чиглэлээр эсвэл годамжны батл ч юм уу эсвэл Үгүй. Ер нь тийм юм орж байгаа шүү. орж байгаа уу? Орж байгаа. Энэ орё гэсэн бодол өгдөг. Бодоод. Цаашдаа хипхопд зорьсон зорилго зорилт юу вэ? За ерөнхийдөө тэгэл гоё. Эхний ээлжинд гоё клиптэй. Клиптэй болох юм уу? Эхний ээлжинд гоё клиптэй болох юм. Окей, окей. За ингээ хүмүүсээ залуусаа хаяа таалагдсан бол комент, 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 комент. Надад чиний хинээ хинээс ирсэн сандгүй маа нэг хүн ингээд өөрөө чинь профайлыг ингээд скриншотыг над руу үзсэн байхгүй. Энэ залууг оруулаа, энэ залуу гоё гэж хэлсэн байхгүй. Тэгээ би өнөөдөр сайхан нөгөө нэг пүрхээ нүүж дуусч байгаа. Чиний өмнө хоёр залуу бичиж байгаа. Нэг хүчиж байгаа. Оройтчлаа. Өөртөө хэлж ярих зүйл байна уу? Тэгэл өөр сая тэгээд дунднаас ганц нэг алдчих шүү. Үгээ сайхан. Тэгээ цаашдаа ер нь юм бол хийм юм. Тий, цаашдаа юм бол юм тэгээд өөрөө угаасаа дууны найруулагч хэлээр сурч байгаа. Вау. Ирээд бол ирээдүйд бол саунд инженер болчих. Тэгээд ерөнхийдөө саунд инженер болж. Да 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 да. Студ тэгээд Лев артистууд нэт нэт залууг таниад аваарай. Хаяа. Нөө нэг сурч явах хугацаанд ч гэсэн гайгүй танигдчих. Ганц гайгүй. хотод хотод лууя гэдэг үстэй. Даханд хаяа биш. Ингээд за тэгээд чамд урлагийн маш өндөр өндөр амжилт хүсье. Миний машинд орсон. Баярлалаа. Эй. Yeah.